I need you, but you don't want me to. I need you, but you don't want me to. Сайн байцгаана уу, намайг анх цэцэг гэдэг 25 настай. Мейкапаар төгсөөд ерөнхийдөө 7 жил болж байгаа. Яг мейкапаар ерөнхийдөө л ажилладаг хуваараа бизнес эхэлдэг байгаа. 3 хүүхдээ ээж одоохондоо хүүхдүүдэд хараад гэртээ сууж байгаа хийж байгаа. Ер нь бол маш баяртай байгаа. Тэгээд айгуу баяртайгаа тэгээд орно гэж юусоо бодож байгаагүй гэж хагаад орсон. Тэгээд гэр бүлээр ер нь бол маш ач холбогдол өгж орж байгаа. Ер нь бол амар сандарч энэ гар салгалаад ер нь бол амар сандралтай нүр бодол тийг амар удаж байгаа болохоор гар зүгшрээг байгаа. Тэгээ сандрал ер нь бол айгүй их ба. Alice Bell Room гэсэн сэдв байгаа. За ер нь Alice Bell брендийн өрөөнд ямар харагдах вэ гэдэг утгаар нь ерөнхийдөө харуулъя гэж бодож байгаа. Ер нь бодолтой Alice бол ерөнхийдөө бол ямар ч бодолт хэрэгэлдэггүй гоё жоохон охины дүр байгаа. Тэгээд жоохон хэтрүүлэхтэй гоё тод өнгийн бодолт хий гэж бодож байгаа. Ер нь тод бодолт хий гэж бодож байгаа. Бүх нүд хацар өнгөлгөө гэдэг ер нь бүх зүйлээ тод жоохон тайсны талтай бодолт хий гэж бодож байгаа. Ер нь ялахын төлөө бүхний зориулаад хичээндэл гэж бодож байгаа. Мейкап артистуудын хувьд харшил бол нэлээд том асуудал. Би өөрөө ч гэсэн харшилтайгаа нүүр тулаа явж байгаа. Нэлээд харшилтай. Харшил ер нь бол айгүй хэцүү. Харшил хорсоод өвдөөд ер нь бол айгүй хэцүү байдаг. Тэгээд харшилтай хүмүүст зориулсан ийм брэнд нэгдэж байгаа, оруулж ирж байгаад нь маш их баяртай байгаа. За Bell брендийн хувьд гэвэл үнэр авахгүй амтан дээр тест хийдгүү. За веган хүмүүст маш их тохиромжтой. За гаралтуудын хувьд маш натурал яг өдөр тутмын бодолтод өдөр тутмын маш тохиромжтой бүтээгдэхүүн гэж харж байгаа. Сайн байна уу, намайг Хотгон Цэцэг гэдэг. За Hypo Allergy мейкап уралдааны 1-р шатанд тэнцээд одоо 2-р шатандаа өрсөлдөх гээд модельтайгаа хамт бэлэн болчоод цагаа хүлээгээд байж байна. Маш гинтийн байсан. Ажлын дундуур яг нэг яг тэр лайва үзээд тэгээд өөрөө яг нэг шилдэг тавтаа шалгарсныг мэдээд маш их баярлсан. Нилээ итгэж ядаад хүлээж авсан да. Амар сандарч जैन өчигдөр ороо бараг унтаагүй. Тэгээд ер нь нэг тийм амар том сандрал байгаа болохоор яг тэмцээний дундор сандраад алдаа гарах байдаг гэдгээс амар хайж байна. Тэгээд ерөнхийдөө өөрийгөө тайвшруулах гэж хичээж байгаа. Princess in the Tiny Room гэдэг сэдв суулсан. Тэгээд энэ сэдв дээр ерөнхийдөө Алиса гайхамшигын оронд гээд нөгөө нэг Алиса том болоод нөгөө нэг байшинтаа багтдаггүй шүү дээ. Яг нэг тийм сэдвийн хүрээнд ерөнхийдөө хийхийг зорьсон. Ерөнхийдөө бодолт маань нэлийн beauty тийм байхаар хийгдэж байгаа. Нүдний дундахт нэг хөдөлгөөнтэй л бодол хий гэж бодож байгаа даа. Тийм ер нь өнгийн нарийн усгалтууд деталууд орсон бодолтууд хийж байгаа. Чадах бүхнээ хийгээд яг ингээд төрүүлэх юм бол мэдээж баярлна. Тэгээд бусад оролцогчдод бас амжилт хүсье. Бусад оролцож байгаа оролцогчид маань бас мейкап артистууд байгаа учраас нэлээд хүчтэй оролцогчтой байгаа гэж бодож байгаа. Надаа юу н суур тэр праймер тэгээд контур сармасны бодог гэх мэтчил зүйлүүд нь маш их таалагдсан. Тэгээд яг нэг харшлын эсрэг тестерлэгдсэн бүтээгдэхүүн болохоор хэрэглэхэд янз бүрийн ийм юм байх үү гэсэн айдасгүйгээр шууд 100% өөртөө итгэлтэйгээр хэрэгжилж болох бүтээгдэхүүн юм шиг санагдсан. Баярлалаа.
Намайг Батагийн Самя гэдэг одоогоор Монгол Улсын их сургуулийн олон улсын харилцаа нийт удирдлагын сургуульд олон улсын харилцаа хөтөлбөрөөр суралцдаг 4-р түвшний оюутан. Тэгээ тэмцээнийхээ удирдамжийг харахад бол яг лайк, шеэрийн оноогоор шалгаруулна гэсэн мэсэн шүү дээ. Тэгээд ер нь яг тэмцээний урьд чун бусад оролцогчдын маань лайк, шеэрийн оноо огцом өссөн. Тэм болохоор ер нь за бараг тэнцэхгүй ч яж магадгүй юм байна гэсэн сэтгэл зүйтэй лайв үзээд яг суужсан хичээл дээрээ. Хоёрдугаар шат эхлэгчийн нэг сандрахгүй гайгүй 50 байна. Миний сонгосон сэдв болохоор nomadic girl гэсэн сэдвтэй. Энэ нь болохоор яг бусад оролцогчдыг одоо илүү монголчуу өв соёлоо хадгалсан арай тийм онцлог сэдв болсон байх гэж бодож байгаа. Аль болох Монгол төрхийг тодтогсон натурал бодолт хий гэсэн төлөвлөгөөтэй байна. Яг цохих хэмжээний итгэлтэй л байна. Тэгээ юу ч болсон хамаагүй хамгийн гол нь энэ нөр бодолтын улсын уралдаанд оролцож байгаа нөрөө хамгийн том боломж гэж харж байгаа. Бүтээгдэхүүнүүд маань ерөнхийдөө ихэвчлэн өдөр тутмын гоёлын бодолтод тохиромжтой өнгө гаралт тогтоц өнтөр нь ер нь таалагдж байгаа нэлээд натурал бодогнууд байсан. За баярлалаа. Сайн байна уу, намайг Мишель гэдэг. Би 31-р сургуулийн 11 ангийн сурагч, 16 настай. Үнэхээр их баяртай байсан. Ер нь бол багтана гэж бодоагүй тэр 5 оролцогчтой. Ер нь өөртөө жоохон итгэлгүй байсан. Амар баяртай байсан. Гинти мэдээ. Сандрал 100% байна. Амар сандарч. Миний сэдв болохоор mirror. Тэгээд одоо миний Барбинд ингээд өөрийгөө харж байгаа тийм дүр зурагтай ер нь жоохон хүнд бодолтууд хийж илүү гоё харагдталтай байхах гэж бодоод тэгээд ер нь өөрхөн бүтний өнгөндөө тохируулаад хийж байгаа. Яг 2-р шатндаа бол яг тийм амар ихтэй болсон шин. Би яг энэ тэмцээнд орж өөрийгөө зүгээр илүү нээхийг хүссэн. Тэгээд яг нэгэнт тэмцээнд орсон болохоор илүү тэг ингээд бүр амар хүсэж байгаа. Бүтээгдэхүүн нь айгу зөөлөн бүтцтэй. Тэгээ яг миний үеийн охтуудад хинхэн нөгөө харшилтай байдаг байхгүй юу? Бүр айгу жоохноос харшилтай болсон байт юм лээ. Тэнгуут л яг миний үеийн охтуудад ч гэсэн энэ бүтээгдэхүүнийг ашиглаад тэгээд одоо айгу зөөлөн бүтцтэй болохоор миний үеийн охтуудад илүү тохиромжтой болов гэж бодсон. Тэгээд цаашаа явсан ч нөгөө нэг айгу гоё наа. Яарс айгуу гоё зөөлөн бүтцтэй. Өөрийнх нь нүүрэн дээр туршиж үзэхэд ингээд зарим бүтээгдэхүүн ингээд түрхэхээр харшлаад ингээд жоохон цахнаад идэг тийм юм байхгүй юм лээ. Баярлаа. Самэно намайг Уинч гэдэг мейкап артистаар ажиллаж байгаа. Анхны тэмцээн болохоор амар их догтлж байна. Тэгээд бүүн догтлол лээ. Амар их сандарж байна. Гэтэ сандрахгүй хичээнэ. Ер нь болохоор giant woman гэсэн сэдв суулсан. Энэ нь болохоор ер нь авраг эмэгтэй, ер нь хүчтэй эмэгтэй гэсэн илэрхийллийг л гаргах хэвээр. Тийм ба. Уул нэг юм ингээд төсөөлсөн бол байна. Тэгээд тэрийг гаргах гэж хичээнэ. Итгэлтэй байна. Харшилтай хүмүүст ер нь ингээд юм хэрэглэхэд аягүй хэцүү шүү дээ. Би ч одоо мейкап артистаар ажиллаж байгаа болохоор минийхэн ийм юмнаас харшилдаг, тийм юмнаас харшилдаг гэхээр энэ болохоор санаа зовх зүйлүүгээр хэрэглэж болох юм байна л гэж бодоод байгаа да. Баярлаа.
өнөөдрийн ивент үнэхээр гоё боллоо. Бас дээрээс нь дөнгөж нөгөө нэг мейкап артист болох гэж сонирхож эхэлж байгаа хүмүүст энэ тэмцээн үнэхээр ингээд өөрчилж чадлаа намайг. Тэгээд 2 дугаар байранд орсон сэтгэл бол үнэхээр баяртай байна. Ингээд 16 настай ирнэ. Бусад хүмүүсийг ингээд бусад мундаг артистуудыг даваад тэгээд 2 дугаар байранд орж ирсэндээ үнэхээр их баяртай байна. Баярлаа. Үнэхээр стимэргүй амар гайхалтай мөч байна. Би бүр энэ мөчийг бүр амар их бүр тесэн ядан хүлээлээ. Бүр хойно баг 4 оролдох зарлагчгууд нь баг хэмжээд ивгцээд баг юу ч болоо. Хий гэжсэн бодолтой юм маань бүгдийг яг хийсэн. Бүгдийг хийсэн. Ер нь маш их давтсан. Тэгээд ер нь минутанда дуусгах гэж маш хичээсэн. Ерөнхийдөө гүйцэтгэл бол бүрэн дууссан гэж өөртөө үзэж байгаа. Тийм. Зураг авалтын талаар ер нь бас зураг авалт нь ямар хаа. Зураг авалт маш сонирхолтой. Би өмнө нь ерөөсөө юм зураг авалт харж байгаагүй баг. Тэгээд зураг авалтын бүүтүүд амар сонирхолтой байлаа. Лүкүүд айгүй гоё гарсан байлээ. Тийм. Тэгээд хамгийн гоё нь манай лүк гэсэн. Тэгээд маш шинэлэг санаа юм шиг надад санагдсан. Тийм. Тэгээд энэ тэмцээнд орсондоо бас маш их баяртай байна. Бас өөрөөр бага хэмжээний маш их бахархлаа. Тэгээд энэ боломжийг олгосон Bell брэндэхэндээ бас талархснаа илэрхийлье. Баярлалаа.